архим хөндөт гişүдээ үндсэн хуулийн цэц дээр хөх тэнгэр байдгийн гэсэн одоо цагаан захтнуудын захиалгын мафи байна гэсэн үг. Үндсэн хуулийн цэц бол захиалгаар энэ аймшигтай хууль оруулж ирж байна. Улсын хурл өнөөдөр хам хэрэгтэн болох уу гэдгээ шийтгэж байна. Энэ цэцийн дүгнэлтийн би эсрэг байгаа. 2020 оны 1 сарын 10-нд Ардын намынхан сонгуулийн өмнө түүхэн сайн шийдвэр гаргасан. Энэ цагаан захтнуудын авилгалын асуудлууд дээр хөн хэлц хугацаагийн сунгаж байгаад гинт хэргийн одоо хариуцлагын тооцдог болгоно гэсэн ийм шийдвэр гаргасан. Ийм хууль баталсан. Үүнээсээ эргэж буцаж болохгүй. Одоо сонгуул өнгөрсөн, одоо хамаагүй нүрээ буруулж болно гэж болохгүй. Энэ цэцийн шийдвэрийг хүлээж авахгүй гэдэг шалтгаан нь зүгээр л 49% гинт хэрэгтнүүд, ГОКийг дээрэмдсэн гинт хэрэгтнүүд тэр одоо салхитын мөнгөний орд байна. Аюу толгойн одоо энэ гэрээг буруу байгуулсан улсуудад толгойг нь илж болохгүй. Тэгэхэл юм бол олон олон ард иргэд юу одоо энэ сая цэцэн гişүүд ярьж байна. Хүний эрх, хүмүүнлэг инэрэнгүй ясан. Энэ чинь маш олон хүмүүсийг ажилтай байх боломж, орлоготой байх боломжийг дээрэмдсэн хүмүүсийн тухай ярьж байгаа. Өнөөдөр тэр эрүүгийн гэмт хэргийн 22-ын 1 дээр бол авилгал албан тушаал гэмт хэрэг нь өнөөдөр авилгал авсан энэ тухай. Авилгалын конвенцэд нэг заасан үг байгаа. Авилгалын конвенцэд авилгалтай холбоотой албан тушаалтны гэмт хэрэгтнүүдийн хөн хэлэлцэх хугацааг сунгаж болно гэж заасан байна. Сунгах тухай тийм заалтууд байна. Тэгэхээр могоон зус тэнгэрт муугийн уршиг олонд гэж энэ авилгал авсан гэмт хэрэг хийсэн энэ хүмүүст заавал хариуцлага тооцох ёстой. Одоо яаж вэ? Энэ хуулиараа том гэмт хэрэг хий, том авилгал ав, яаж ийж аргалж яагаад хугацаа өгдөө гэдэг ийм л зүйлийг бид дэмжихээр ярьж шүү дээ. Энийг За Гамбатар гүшүүний 1 минут. Их хурлаас итгэмжлэгдсэн төлөөлөгч цэц дээр байхдаа өнөөдөр энэ шийдвэр гаргаснаа үүдэнд олон одоо авилгалын гэмт хэрэгтэй 13 тонн гэмт хэрэг байгаа. Бүгдөө ялц завших тийм боломж нь бүрдчихэж байгаа. Ингэсэн үед ард түмний хохироосон энэ олон авилгал аваад олон олон сайхан залуучууд ажилдаа байх боломжийг хулгайлсан. Олон олон хүмүүсийг ядуурлд оруулсан энэ авилгалын гэмт хэргийн энэ золиос энэ одоо үр нөлөөг яаж хаах юм бэ гэдэг тухай цэцээс асуусан уу? Энэ авилгалт улсуудын толгойг нь хилснээс болж үүсэх хор хохирлыг яаж нөхөн төлүүлэх юм бэ? Яаж ард иргэдэд энэ гин буруутай байдлууд дээр хариуцлага тооцох вэ гэдэг тухай асуусан уу? За зөний сондогч гэж шүү. За цэцгийн хурлын дээр бас тэр талаар бас цэцгийн гишүүд бас тодорхой асуултуудыг мэдээлэл гаргахнараас бас асууж ирсэн. Ер нь одоо мэдээлэл гаргахнаар нэг талаасаа энэ авилгал мушаал хэрэгтэй яаж тэмцэх юм бэ гэж таавах хүн үзэж байгаа юм бэ гэж. Энэ авилгал мушаалын хэрэг нийгэмд одоо ер нь ямар хохирол хэмжээнд учруулж байгаа юм бэ? Ямар хохирлыг учруулж байгаа? Ерөн цаашдаа энэ одоо эвлэрэд явах юм уу гэдэг асуудлууд бас тодорхой хэмжээнд бас яригдсан. А итгэмжлэн төлөөлөгчийн хувьд бас ер нь бол шударгасны төсмөл ярьж байна. Цаашдаа Монголын төрөний авилга албан тушаалын хэмт хэрэгтэй тэмцэх юм уу тэмцэхгүй юм уу гэдэг асуудал. Ингээд одоо ял завших боломжийг олгоод явах юм уу явахгүй юм уу? Гамбатар гүшүүнтэй санал нэг байна. Энийний дагуу одоо энэ цэцийн дүгнэлтийг хүлээж авлаа гэхэд цаашдаа энэ том захтнууд цагаан захтнууд хэдэн тэрүүмээр нь идсэн албан тушаалаа уруулан ашигласан энэ нөхдөдтэй эвлэрэд явах асуудал үүсэж байна. Тийм учраас энэ асуудал дээр яах юм бэ? Улсын хурл өөрийнхөө онцгой бүрэн эрхэд хууль санаачлах, хууль тогтоох бүрэн эрхийнхээ хүрээнд эрүүгийн хууль дагаж мөрдөх журмын тухай хуулийг баталсан гаргасан. Энэ нь өөрөө бас одоо үндсэн хуулийн эрхцэн онлын одоо тодорхой зарчмуудыг дордуулсан л гэж үзэж байгаа. Гэхдээ бүх юм ингээ хаалга хаагдчихаг гэж үзэж байгаа. Цаашдаа бас энэ алдааг засаад сайжруулад явах гарц хаалга үүд бол байгаа гэж ингэж үзэж байгаа. Баярлалаа. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Байнгын орооны сандар